энэ сэтгэлийн шалгалтанд ирсэн даалгавар тэгшлийн шийдүүдийн нийлбэрийг олоод гэж. Тэгэхээр өгүүлбэрээ маш сайн уншаарай. Заавраа маш сайн уншаарай. Шийдүүдийг олно. Тэгээд тэрийн нийлбэрийг олно. Тэгэхээр зарим хүмүүс энэ дээр нөгөө шийдээ олцоход тэгээд хариу тохирохгүй нэ гэдэг. Ийм учраас заавраа маш сайн унших хэрэгтэй хүмүүстээ. За энийг бодоход бидэнд эхлээд пропорцийн чанар хэрэгтэй. За пропорцийн чанарыг яаж юунд ашиглах юм гэхээр энэ хоёрыг ижил хуваарьтай болгох. Тэгэхээр нөгөө захын гишүүдийн үржүүрийг дунд гишүүдийн үржүүртэй үржүүлсэн чинь тэнцүү байдаг. Тэгвэл энэ хоёрыг ижил хуваарьтай болгоод бодох. За шууд энэ пропорцийн чанар ашиглаад бодох хоёр агаар нэгэн байгаа. Гэхдээ аль нь нөгөө илүү их хурдан хувилбартай байх вэ гэдгийг бодчихвол ихсэн. За тэгвэл энэ пропорцийн чанар 9-оор x-ээс хасах нь 5-ыг x-ээр үржүүлээд энд захын гишүүдийг үржүүлээ. Энийг үржих нь 3 боллоо. Одоо энд бидэнд гишүүнчлэн үржүүлэх хууль хэрэгтэй. Гишүүнчлэн үржүүлэх хууль гэдэг маань за энийг манай бүх хүүхдүүд мэднэ. А гэсэн ерөнхий гишүүнээр хаалтан дотор байгаа бүх гишүүдийг толгой дагуулan үржүүлнэ гэсэн. За тэгэхээр x-ийг x-ээр үржүүлэхээр x-ийн квадрат x ерөнхий гишүүн x-ээр 5-ыг үржүүлээ, хасах нь 5x. За ерөнхий гишүүн 3-аар x-ийг үржүүллээ. Тэнцүү 3x. Ерөнхий гишүүн 3-аар 2 дугаар гишүүнийг үржүүлээ 2 3-ын 6. Одоо дараа нь эдгээрийг тэнцүүгийн тэмдгийг нэг талд гаргачих. Тэгэхээр энэ тэнцүүгийн тэмдгийн баруун гар талд байгаа гишүүдийн тэмдэг нь эсрэгээр солигдож байна. За дараагийн үйлдэл нь яах вэ гэхээр төсөөтэй гишүүдийг эмгэгдэх. Энэ дээрээс ийм хоёр гишүүн байна. Хоёулаа тэмдэг нь сураг юм байна. За тэгвэл x квадратаас хасах нь 8x нэмэх нь 6 гэсэн. Ийм квадрат тэгштгэл гарлаа бидэнд. За одоо цааш нь тэгэхээр би тэгштгэлийн шийдвүүдийг олохын тулд квадрат тэгштгэл бодох шаардлагатай болсон байна. За квадрат тэгшгэлийг бодохын тулд бид эхлээд энэ дискриминантыг олно. За дискриминантыг олохдоо яах вэ? Нэг квадрат язгууртыг биччихье. Сурахчдээр үзэхдээ квадрат язгуурыг үзсэн байгаа шүү. За энэ дискриминант болох энэ томьёо хэрэгтэй. За дискриминант яагаад хамгийн түрүүнд олж байгаа гэхээр энэ тэгштгэл хэдэн шийдтэй юм бэ гэдгийг олоход хэлбэр болно. За тэгвэл энийг бодохоос өмнө бид нар а коэффициент нэгтэй тэмцэх байна. X квадратын өмнө байгаа томьёо шүү дээ. Коэффициент. За b коэффициент нь сөрөг 8-тай тэмцэх юм байна. C нь эерэг 6-тай тэмцэх. Одоо дискриминантаа бодъё. Дискриминант тэмцэх. За сөрөг 8-ын квадрат хасах нь 4-ийг үржих нь 1 үржих нь 6 тэнцүү 8-8-ыг сөрөг тоогоор үржүүлээд 8-8-ын 64 4-6 24. За тэнцүү квадрат язгуурд 4 үлдлээ. За 40 маань юу гэж задрах вэ гэхээр 4-ийг үржих нь 10 гэж задран өөрчлөн боломж байхгүй юм. Тэгэхээр дөрвөөс нь квадрат язгуур 2 гарлаа.
хэрэглээд дискриминант болон 2 дээр 2 язгуур дээр 10 гарлаа. За энэний өмнө квадрат язгуур юм. За энэ 2 шийттэй байна. 2 шийттэй учраас энэ OX тэнхлэхийг 2 цэгээр огтлоно л гэсэн үг. 2 цэгээр огтлох юм. Алстаа бол. Одоо шийдэ болоо. За шийдэг болоход бидэнд x1 2 тэнцүү сөрөг b дээр нэмэх хасах нь за язгуур дээр b квадратаас хасах нь 4ac хуваах нь 2a гэсэн ийм тооны баг. За түүнийг хэрэглээд бодъё. x1 тэнцүү за сөрөг тэмдэгтээ b маань сөрөг 8. За эхлээд нэмэхээр нь бодчих. Дискриминант учраас нэмэх шууд энийгээ бид нар бичиж болно. За 2-ыг үржих нь 1 тэнцүү 8 дээр нэмэх нь 2 квадрат язгуур 10 2 тэнцүү. За энэ хүртэрт байгаа гишүүдээс хамгийн ихэнхий үржигдэх нь 2-ыг гаргачвал 4 дээр нэмэх нь ийм боллоо. Хуваах нь 2. За 2-ууд хураагдаад энэ 4 дээр нэмэх нь язгуур дээр 10 гэсэн 1-р хариунд гарлаа. Одоо 2-р хариу бид нар хасаж болох ёстой. За сөргийн эерэг 8-д одоо шууд бичиж хасах нь 2 язгуурын дараа 10 хуваах нь 2 тэнцүү. За миний өмнөх үйлдэл тэгэхээр 2 ерөнхий үржигдэн гарна 4-өөс хасах нь язгуур дээр 10 хуваах нь 2 тэнцүү 4-өөс хасах нь язгуур дээр 10 ийм болсон. Одоо бидэнд тэгштгэлийн шийдвүүдийн нийлбэрийг олоорой гэсэн учраас шийдвүүдийн нийлбэр нь x1 дээр нэмэх нь x2. За энэ ямар нэгэн тоо гарч таараа тийм ээ x гэж нийлбэрийг нь x гэж тэмдэглэж. Тэгвэл x тэнцүү 4 дээр нэмэх нь 10 энэ ихний нийлбэр. Дараагийнх нь нэмэх нь 4 дээр 4-өөс хасах нь язгуур дээр 10 баг. Ингээд эерэг энэ хоёр эсрэг тоонууд учраас нийлбэрэнтэй гараад энэ тэгштгэлийн шийд 8 гарлаа. За энэ бодлогыг өшөө цааш нь өөр аргаар бодохыг хүсвэл та манай энэ цувгийг дагаарай. За тэгээд манай цахим сургалтанд хамрагдаарай.